Залугаас энэ дэмжлэг эхэлж байна. За тэгээ энэ дэмжлэг яах вэ гэхээр 99 night дээр update party-гаар тоглож үзэх гэж байна. Тэгээ өмнө нь бол би ийм байдгийг мэдэхгүйсэн дээ. Яг нэг удаа нэг тоглоод үзсэн чинь айгүй гоё. Admin Axe гэдэг нэг гоё юм өгöd харна. Тэгээ энэ бол тэгээ энэ бол энэгээр тоглох айгүй гоё юм лээ. 30 минут дотор тоглоно л доо. Нөх амар удаан амьдрахгүй. Бас удаан амьдрал мэдээж маш амар шигтэй болно шүү дээ бас тэгэл. За ийцэн тэгээд ишиг оръё. За орсон. Битүү шаар, битүү малгай юу юм бэ одоо. Битүү blueprint. За эдгээр байд үзье л та. Оо party, party гэдэг нэртэй нэг юм байна. За бүгдийг тавьчих юм уу? Update party. Нөгөө нэг admin access өгөөдсөн та тэр нь өгөхгүй бах та. За. Үлэг тавь дөө хамаагүй хамаагүй тавь. Оо за. Ямар хурдан өрөөлч юм? За party hat-тай ирсэн хүмүүс идлээ. Оо гоё party hat. За. Hanging streamers гэнэ. За энэ яа дий? Оо дээр нэг юм барьд юм шүү дээ. Disco ball гэнэ. Wildfire. За энэ ч яах. Оо. Oil barrel хөчлөө бүр галаасаа ч гооч чинь. Оо ямар гоё юм бэ? Пүү. Энэ дахиад өгсөн минь хоол мол өгсөн биш зүгээр. Энэ бас гоё гоё. Мол level 5 хүчлээ бүр. Тэгээд жоохон мод аваад нэг map байдаг юм уу яа. Тэгээ хийсэн. Map орч. Йо пүү бах scrap. Пүү энэ одоо идэв өгд юм нэг юм. Нэг мар 8 гэдэг биш. Пүү тийм биш. Оо амар үү. Энэ this week's би taming flute нөгөө нэг ямтас сургаж авдаг би юм юм баг та. За нүүрс мус авъё энэ ч гэсэн чинь аваа гэж. Хэрэггүй л те. Гэтэл битүү хоол молтой бүр. Тэгээ зүгээр хоолны чадвар билуучих шиг те. Тэгсэн битүү хоол молтой. Шаар нь ямар гоё юм бэ. Монд ойл баяр баярлаа. Нэг авчиж гэсэн. Адгас чи шитаач. Оо энэ strong taming flute нь шүү дээ. За эдлээ нэг амт сурах гэж үзье. Энэ болсон. Болсон. Болсон за. Carrot юу мод вэ? Үн бах мод гараад ирэв. За энэ сэтэл хүүхдээ авраа дөө. Гэс энэ пүү. Ямар сая сая баахан мат. Оо, pumpkin. Юу вэ нэс? Strong chest бууж ирсэн гэсэн үг юм уу гэсэн биш. Йоо. Амар бүрээ. Энийг онгойлгоо. Юу гарч ирэх юм бол гэсэн чинь сэн сэн юм гараад ирлээ. Юу ч хэлдэ жэм өгч байна. Өөр юм өгөхгүй юм. За энийг дахин онгойлгож үзье. Гоё юм өгөх хаа. Гоё юм өгч. Оо, адилхан юм өгт юм уу? За энэ жэмүүд нийлүүлч. Жэмийг цаа нийлүүл. За энэ болсон маань. За энийг юу чи нийлээ. Гэс баталчи. Бас бас сайн тий. Бас сайн бас сайн. Use boost pad. Ваа. Boost pad бол энэ ихтэй яагаад ахan салмон pumpkin дээр гаргадаг уу? Тэс амар их махан өнгөрч юм. Big party ends. За эдгээр ч авах гэсэн хүүхдээ аваад тий. Гэсэн чинь энэ хүүл буцаас хэрнэ мэрнэ гэсэн юм. Тэрийг нэг үздэг юм уу? Хүүлдээ заавал очиж сэрэхгүй зөв шууд өөрөө сэрчдэг юм шиг гэдсэн. Миний үнэн юм болов? Тэгээд лав навдар навдарнаас гэдэг аим гоё хон гараад ирдэг юм байна. Seed box. Giant sack incoming гэнэ. Giant sack өгч байгаа мотоос. Окей, за хүүхдээ орсон. Boost pad байгаа юм нөө шин. Цаанаас өгсөн boost pad нь. Ямар удаа үргэлжлэх юм бэ? Оо, giant insect болсон. Оо. Одоо тусч ямар удаан тусч юм giant insect бүр. Амар гоё бүр. Anyway. Нүүн зүг ингийн л гэсэн юм. Энэ нэрээ бас өөр гэж магадгүй гэж бодсон юм. Жар ингийн л байсан байна. За өөр ч одоо юу хийвлээ. Эцмэн X байхгүй юм хат. За одоо идэл өгөж үзье заяа. Нэг цогцооч дэлчээгүй. Dead. But you my big. За жоохон хүлээч заяа. Буцаж сэрж магадгүй юм байна. Магадгүй ч сэрэх үү? Сэрэх магадaltaй байна бас. Оо, босцсон. Йоо, nice бүр. Гоё шүү дээ. Чи. Нөгөө л харин гоё юм биш үү? За, эдлээ жоохон модоод. Жоох мод авах хэрэгтэй. Нэгс миний яа юм харагдах болж үгүйс ирсэн чи байхгүй болчих юм. Yes, but this is it. За, нэг тоол идээд, cake идээд. Өөр чи яах тааш явах вэ? Diamond tree spawn. Оо. Diamond tree гараад ирлээ. Chainsaw өгсөн байна надаа. Оо. Энэ гэсэл. Гэсэл гэсэл diamond өгөх юм хатан chainsaw. Нөө идэрдэг юм бэ? For diamonds. Wow, diamonds found. Wow, 5 diamond ээ. Яа, одоо нэг авал хэдийг өгөх бол нэгнээс нь. А, нэг л өгөх юм байна. Okay. За, миний diamond 20 идсэн те. 20, одоо 32 болж байгаа юм байна. Okay, юу diamond өгөх юм бол. За, эдлэн жоохон cake идэж жоохон юм өгөхгүй л. Wow, энэ armor шүү, айлын armor. Амар шүү, айлын armor. Cultist are coming гинэ. Cultist чи нөгөө нэг дайралт ирээд идэг ч юм уу, биш биш юм уу? Энэ яга авах тулцсан юм. Энд үлдсэн юм. Necromancer юу юм бэ? What the? Necromancer юм биз дээ. Ой, яа тийм бол? Энэ cultist малтистын тэгээд алж малдаг юм болов уу? Энэ зүйл байдаг л class байна да. Бас бас энэ. Ой, яаж хэлэх юм бэ? Тэнд юм бахан. Эдгээр юу? Өндөр чи cultist мөн биз дээ, биш юм уу? Эдгээр гараад ирсэн байх юм. Эдгээр дээр ашиглах юм болов уу? Дараа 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 болохгүй байх юм. Дайрдаг юм болов өндөр нэг ашиглахаар барай явж хаар. Воо, энэ laser cannon шүү дээ. Тэгээ жихлэнийг аваад энэ чинь нэг гоё юм шүү дээ. Cyborg-ийн хүмүүстэй. Ээ зүйтэй. Нэг амар сонин тийм нэг damage муутай мөрт бас амар хэцүү авдаг 600 600. Маа. Нэг удаа хөтөхгүй байна. Хөхгүй хөхгүй хөхгүй. Маа. Даач энэ нэг necromancer-ыг яаж ашиглах юм бэ? Энэ яг яад юм бэ? Дайраад ш надад бодчих бас. Нэ үхтэй. Одоо ч юм олол юм яага гараад ирчих юм бэ ч одоо. Цаад идлээ. Цаад цаад ёо. Хүч ямар сэн юм бэ? Revive any cultist? Revive. Мэдгүй. Ой, болтоод. Энийг яаж хийх юм бэ манайхаа? Ямар сонин юу вэ? Зэн cake идэр идэхээс. Яг яаж хийх? Оо, юу ч? Оо. Яач юу сая? Мистэн дахиад нэг цэхэр юмуд байна. Тийш чи. Оо, бүгд авахгүй болсон. Чи араас хойч байхгүй болсон. Аа, энэ яадаг юм бэ яг? Нэг ашиглаад тэгэл дарсан чи бүгд алга болчих юм. За, энийг бол ашиглаж мэдэхгүй мэн үү? Ийм class авал бүр бүр ашиглаж мэдэхгүй заргаал дуусах юм. Энэ бах салман тэр гэсэн. Юу тэгэхээр cultist энэ чи cultist мөн биз дээ, би буруу яриад байна. You only have. Wow, өөр гоё юм болгосон. Scott гинэ. Taming Wolf шиг юм биш. Оо, nice. Гэтэ манай хүн үлээл тас. Манай өндөр. Энэ синти би өөр хүн мэдгүй яагаад. Тэний яагаад юм бэ? Би сэний юм сурч аваад юм. Яах юм бэ гээд. Оо, бахан мэдгэт. Nice. Нэг ашиглачи. Ашиглах хэрэг байхгүй л дээ. Гэтэл ашиглачи. Заас мэдэхгүй юм байна. Байна. Яагаад ч мэдэхгүй. Өөний юу болох юм бэ? Юу ч болох юм. Юу болоод ана юу болоод байна. Йой. Нэрлэж болно те нэг бас. Нэг өдөр. Аа бод. Юу diamond spawn. Оо, diamond spawn болж. Оо, гэхдээ бүгд нэг нэг л өгч юм л доо. Өгч nice diamond болчлоо. Ингээл diamond те. Битүү diamond. Өөр идэх ихсээ 36 тавьчих. Nice. Чанч гоё юм шүү. Тэ. 38. Нэг ихтэй яаж шилэх мэдэхгүй. Нэг мэдчихлээ амлуулаа, нэг үтгэж болиулаад ах юм. Тэр яах юм? Нэгнээс нь 3 юм гараад байгаад идэг гинэ. Воо, амлуулсан. Мик Майк гинэ. Тэгсэн манай багийн өнөр шууд яриад идэг гинэ. Воо, дайм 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 дайм. Дайм spawn join. Nice. 43 дайм. 44 дайм. Оо, nice. 45 дайм. Оо. Энэ дээр ч ороод та баяж юм шүү дээ. Wild. Wild юм шийддэг юм те. За зэт юуны юу чи тэгээд хүүхдээ авъя да, хоёр дахь хүүхдээ. Юу нэг тэр гээс бол холдмооргүй байна өө. Зохиолонгоч юу вэ? Нэмэгдэх юм лазер каноны нэг нь энержи. Угаасаа тэгдэм бах та цаанаасаа. Зэ зүгт авъя. Авдарнаас гээд гоё юм гарч ирдэг юм бах та. Зүгээр явж байгаа нэг авдарнаас амар гоё юм гарч ирэл. Тэгтүүл юм бах та. Чи ямар авт идэглээ? Trick or treat гэлээ. Halloween л авт идэх юм байна чи. Аваад гарчлаа. Автод гарч, автод гарч, автод гарч. Уу. Юу вэ? Оо, talk нь Halloween-ийн update. Happy Halloween гинэ. Happy Halloween. Open shop, shop. Trick or treat. Jack o' lantern. Pumpkin bunny, skeleton wolf. Spooky spooky table. What? За шинэ класс нэгдсэн харъя. Гоё класс маань би. Нөө энэ биш ямар амар урагшлаа вэ? Шинэ класс байна байна байна. Шинэ класс байхгүй байна. Хамгийн сонин. За энэ update-ний юу юм заяа? Trick or treating нөө the potion making гэх дараа chapter дээр 3 7 хоног дээр нь юу мэддэхгүй заяа. Энэ хүн юм байна. Бас сонин те. Гэтэ кластер юм нэмэгдэг юм сонин би. Болон гоё класс эдэр. Аа энэ ч яг нэг зөв хальт юм л та те. Хальт нэг хайл юм болгож байгаа тийм л хэрэгтэй. Тэгээд класс уусаа гарахгүй юм байна л та. Класс гарвал тэгэл бүр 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 өөр байхаар юм болно л доо. Яж task маск дээр юм гараагүй юу? Гараагүй л биш харагдчих. Зэнтэй тэгэхэд яриа да. Open shop. Одоо харагдчих тэр нь. Хугацаатай класс байна тэнд. Тэ? Мөн үү? Хугацаатай класс юм шиг байна. Тэгсэн bunny. За шийддэг тэр question. За мэдхгүй тэгээд чихэр зүглэл тэрийг авна л та басаа. За guys, тэгээд ийм л update гарлаа. Тэгээд update party бол нэг иймэрхүү л байдаг юм байна. За, тэгээд энэ удаагийн бичлэгийг дуслуулсан бол таал гоё юм мундаг байна. Тэгээд бичлэг нь дуусч байна. Тэгээд гарахтаа like болон subscribe дараа гараарай. Тэгээд дараа дараагийн бичлэгээр уулзлаа. Түр bye.